4, 3, 2, 1. Тэ барайна launch гэж байна. Launch дээр нь гараад ирсэн. Хоёр дахь хурд нь. Тэр event дээр нэрчлээ. Та хэдэд гарч байгаад харуулъя. Зүгээр энгийн хувцастай ирье гэж бодож байхад энэ дээрхэн Данжирогийн хувцас өмсчлээ. Сайн байна уу? Сайн. Ямар үйл ажиллагаа болж байгаа вэ? Аа, одоо нөгөө нэг манганы тэмцээн явуулаад, үгүй манга гэсэн нөгөө нэг богино хэмжээний манга. Тэгээд тэрийг болохоор ингээд юуг нь яаж юу лээ? Нөгөө шалгаруулч чинь. Тэгээд би орсон л доо. Тэгээд намайг дуудана гэж бодохгүй байна. За, баярлалаа. За, өөрөө ямар дүр болж байгаа вэ? Haikyuu анимын Nekoma багийн холбогч Kenma Kazumi. За, баярлалаа. Энэ дүрээ гоё танилцуулаач. А энэ дүр нь болохоор жоохон тэгээд аймар ингээд тоглоом тоглодог. Тэгээд introvert талтай даруухан тийм дүр байгаа. Өөрөө энэ пен нүү? Оо, ёстой улаан ногоон цагаан. Тэгээд би энэ дүр аймар obsessed болсон. Тэгээд уг нь ингээд өмнө нь энэ косплей хийж байсан. Тэгээд зарцсан байхгүй юу? Тэгээд би ерөөсөө энэ дүрээсээ салахгүй байна гэдгээ ойлгоод тэгээд За, баярлалаа. Ярилцлага өгсөнд баярлалаа. За, баярлалаа. За. Гэрийн дагуу. Гурван. Тэр доор нэг давхар волейболын тэмцээн болж байна. Одоо ингээд байгаа. Тэр нөгөө нэг самнаас тоон руу зоолон моднууд хийж байгаа. Тийм хайш. Стив Аренагийн хоёр дахь launch косплей тэмцээн болж байна. За, сайн байна уу? Сурамшлаг замын явж байна. За, ярилцлага сонсъё. За, сайн байна уу? За, сайн байна уу? Хэддүгээр байранд орсон бай? Хоёр талаа. За, баярлалаа. Хоёрдугаар байранд орлоо. За, баярлалаа. Өөрөө ямар event д ороод тэмцэж байна? Аа, энэ болонгуут одоо Монголын анхны спорт манга болох ирээдүйн spy манга нэрийн үйл ажиллагаанд ингээд low budget төлбөрөөр орлоо. Энэ манганд болонгуут одоо бараг л Монголын Хайкю гэж хэлж болох. Монголд бол үнэхээр анхдагч мэдээж энэний ингээд цаад нийгэмд үзүүлэх үр нөлөө үнэхээр сайн байгаа. Үнэхээр ингээд миний зүгээс олон одоо аниме сонирхогч, манга сонирхогчдын зүгээс энэ хүү манга гарч ирж байгаад нь үнэхээр их баяртай байна. Тийм ч учраас ингээд өнөөдрийн хүйтнийг үс цоон зорин зорин ирлээ. Ирж тэмцээндээ оролцлоо. Миний хувиар ингээд дэмжиж чадах зүйлээрээ дэмжлээ. Тэгээд энэ хамт олонд болон Монголын волейболын холбоонд ингээд цааш ажиллах ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Ярилцлага өгсөнд баярлалаа. За, тэгэхээр эргээд уулзацгаая. Баяртай байцгаая..